Би Max Road компани төслийн менежер бүр сүргэнлэг гэж юм аа. Манай компани бол өнгөрсөн жил тендерт оролцсон шалгараад за одоо энэ өнөр болон баян шины 8.8 км санд хийж үздэг болсон. Энэ төсөл маань өөрөө одоо явган машин за дээрэс нь нөгөө мотоцикл дугуйтай тэгээ хөлийн бэрхшээлтэй иргэд зэрэг одоо энэ иргэдийг ерөөхдөө саадгүй хоорондоо зорчих төслийг бүрдүүлсэн цогц гудамж төсөл юм. Замыг бол одоо бордоос бордын хооронд зөвхөн хүчлэлтийг шинжилээд хийдэг бол энэ дээр бол ерөөхдөө дагаад цахилгаан холбооны асуудал бүгдийг шийдэж байгаа камер дээрээс нь борооны ус зайлуулах шугам одоо үндсэндээ өнрийн хувьд ерөөхдөө хуучин олон жилийн өмнө хийсэн борооны ус зайлуулах шугамын ажилтг юмнууд нь ховор болчихсон бүгдийг шинжилж хийхээр дээр нь шаардлагатай зарим хэсгүүдээр нэмэлтээр хийхээр одоо байгаа байрны зогсоолыг өргөсгөх одоо шороон байгаа талбаануудыг ерөөхдөө нэгтгэж тул цааны ажлыг бид нар одоо өнрийн хувьд бол 4 цагийн байршлаар хийдэг юм. Тэгэнгүүт тул цаана хийгээд тэрний доодох талбайг ерөнхийдөө зогсоол болгохоор ерөнхийдөө зураг төсөл тусгагдсан байна. Баян шүний замын хувьд бол ерөнхийдөө хамгийн онцлог нь 6 цаг дээр бид дөрвөлж ус зайлуулах дөрвөлжийн хоолойг шинжилж хийж байгаа. За одоо баян шүний замч өөрөө ямар ч борооны ус зайлуулах шугамжуулж гэдэг одоо байхгүй. Энэ дээр бид нар шинжилгээ шаардлагатай хэсгүүд дээр ус тогтдог тухайн хэсгүүд дээр ерөнхийдөө борооны ус зайлуулах шугам шинээр хийхээр төлөвлөсөн байна. Үндсэндээ зураг төсөлт бол баян шүү болон өндрийн зам дээр дулаан автобусны буудлал бол ерөнхийдөө 4 шиг тусгагдсан байна. Энийг бол ерөнхийдөө бид зураг төсөл болон одоо хороод дүүргийн хүмүүстэй хэлж одоо байршлуудын тогтоогоод ерөнхийдөө суулгана. За гүүрийн үед болохоор явган үний гүүр гэж одоо өнрийн 34 дугаар байрны хотел дээр одоо яг тэр нэг сургуулийн хажууд 50 км урттай төмөр харка зогсралттай тийм рамп хэлбэрийн одоо тойрсон замтай гүүр зураг төсөл тусгагдсан байна. Ерөнхийн үндсэндээ Улаанбаатар хотын зам засрын ажил бол зөвхөн асфальт хүчлэлтийн дахин хүчтэйг сайжруулад одоо бордюрын солиод хүчтэйг сайжруулах ажил хийх юм бол ерөнхийдөө хугацааг бол богино хугацаанд хийх боломжтой. За тэгэнгүүт эн чинь өөрөө том төслийн хувьд бол нэлээд одоо цар үрээ ихтэй. Дээрээс нь одоо дагалдаж хийж байгаа ажлууд их учраас бид нар бол тодорхой хэмжээнд зам хаах одоо иргэдэд одоо тодорхой хэмжээний одоо хүндрэл учрах эрсдэл бас үүснэ. Тэрэн дээр бол бид нар аль болох замыг бага хугацаанд оновчтой шийдлэр богино хаах дээр л ерөөхдөө төлөвлөгөөнүүд гаргаж ирнэ ажиллаж байгаа гэсэн үг.